Гигэ Хари Валентины баяраар Жисүү бүр бүтэн альбомтой эргэн ирэлт хийлээ шүү дээ. Үнэхээр гайхалтай. Сайн уу? K-pop баримт YouTube сувгтмын тавтамаар л K-pop Jairoka байна. За мөн дээрээс нь Гигэ Хари Валентины баярын мэнд хүргье. За өнөөдөр Монголын K-popчд болон ер нь бол K-pop дуртай олон улсын фэнүүдэд түүхэн өдөр тохиож байна. За монголчуудын хувьд бол ойлгомжтой өнөөдөр Мамаму хамтлагийн хаваасаа Монгол улсад ирлээ. Өглөө газарсан байгаа. За дараагийн зүйл бол Blackpink хамтлагийн Jisoo өөрийнхөө соло уран бүтээлээ гаргалаа. Өнөөдөр цөмөр Airquake дууны орчуулгыг харна. Бас дээрээс нь хэд хэдэн бас тайлбар бас байгаа. Одоо Jisoo-гийн дуун дээр ч одоо саяны Лисагийн Born Again гэдэг дуун дээр ч vroom vroom гэх юм машины vroom vroom гэдэг тийм ая бүр арай л их гарч ийн. Тэгэхээр энэ дараагийн Blackpink-тэй нэлээд холбоотой байх уу? Blackpink-ийн Shutdown гэдэг дуун дээр ч vroom vroom гэдэг зүг гэх яваад байсан шүү дээ. Тэгэхээр энэ бол дараагийн дуу бас нэлээд ингэж илтгээд байна уу? Эсвэл эдгээр яагаад дуу болгон дээрээ дандаа энэ үгийг ашиглаад идэм бэ? Jisoo-ийн гарч байгаа хамгийн титл буюу хамгийн том дуу нь ерөөхдөө газар хөдлөлт гэдэг нэртэй шүү дээ. Jennie-гийн Zen гээл за Lisa-гийн Born Again гээл тэр бүгд ингээд доторх ингээд тайлбар ингээд тайлаад авах тусам байгаль их дэлхийтэй буюу дэлхийн ертөнцтэй нэлээд холбоотой утгатай гарч ирээд байгаа учраас би бас Blackpink-ийн дараагийн дууг бас дэлхийн ертөнцтэй нэлээд холбоотой тийм спойлер өгөөд байна гэж би бас бодож байна. 1 сарын 13-нд Jisoo бидэнд 2 сарын 14-нд шинэ дугаар цацнаа гэдэг тийм 6 секундын тизер бичлэг өгсөн. Тэр 6 секундээс би маш олон мэдээлэл буюу 6 минут болтол нь мэдээлэл дамжуулсан тийм бас бичлэг гаргаж ирсэн. За яг тэрнээр ярьж ирсэн зүйлээ би өнөөдөр ингээд зүг болж үгүй болж гэдгээ бас баттгая гэж бодоод за эхнийх нь болохоор одоо тэр 6 секундын тийм төхөөрөмж нь худлаа үнэн шалгадаг тийм төхөөрөмж байсан гэж бид нар энэ бичлэг дээрээ ярьж исэн. Тийм ээ, зүг байсан. Бүр Jisoo бүр ингэ гарандаа аль хэдийнэ ингээд бүр ингэ зүүцэн бүр ингэ хөдөлжсэн ингэ батлагдчих жаа. Ийм дүрс өгсөн гэж би ингэ ярьжсэн шүү дээ. Ийм хийнт өгөөд байсан. Ингээд энэ нэлээд хэдэн жилийн өмнө ярьжсэн гэсэн шүү дээ. Энийг ерөөхдөө ингээд худлаа үнэн ярьж байгаа төхөөрөмжөө илтгэж байгаа. Бас дээрэс нь худлаа үнэн ярьж байгаа төхөөрөмж газар хөдлөлтийн чимээ хоёрыг үзэх юм сонсох юм бол ер нь жоохон төстэй. K-pop-аас газар хөдлөлт гэдэг нэртэй дууг ерөөхдөө сонсон гэж мэдээчгүй. Гэтэ ер нь юм л их юм үздэм байх. За тэгээ 3 дахь зүйл нь болохоор энэ Jisoo ерөөхдөө альбом гаргах магадaltaй гэсэн тийм байна. Альбом гаргачлаа. Газар хөдлөлт гэдэг дууны хамгийн ихний хэсгийг би ерөөхдөө ярих гэж байна. Jisoo ингээд ажиллаа хийж байгаад утсан дээр мессеж ирдэг. Яг 10 цаг 10 минутанд ингээд мессеж ирдэг. За яагаад энэ тохиолдолд мессеж ирсэн бэ гэдг нь ерөөхдөө бас ингээд аль хэдийнэ гараад ирсэн. Юу вэ гэхээр ингээд хүн ингээд самсаргуу байдлаар нэг цагийг ингээд олон удаа харах. Жишээлбэл 10 цаг 10 минутыг байнга ингээд тогтмол ингээд байнгын тавтамжтай хараад байхыг ерөөхдөө нумерлог буюу тийм далд ертөнц цүнслэг байдал тийм далд тохиог илэрхийлдэг гэж ер нь ярьдаг байхгүй юу. Тэгвэл одоо тэр харж исэн цаг болгоно нөөрийн гэсэн тийм тайлбартай байдаг. За энийг ялангуяа 10 жилийнхэн бүр амар хийдэг гэсэн. Би 10 жил төчтөл амар хийдэг байсан. Jisoo яагаад ингээд 10 цаг 10 минутанд мессеж ингэж албаар ирүүлсэн бэ гэхээр тэр ингээд цагны тооныхон нутг нь юу вэ гэхээр шинэ хайр, шинэ боломж гэдэг тийм илэрхийллийг гаргадаг байхгүй юу. За би харин яг 10 жилийнхаа тэр үеийг санах нэ болохоор би дандаа нэг 12 гэдгийг амар сайн сандаг байхгүй юу. Яг энэ 12-12-ийн тайлбар болохоор зөв замдаа явж байна өөртөө итэг гэсэн тийм тайлбар байгаа. Тэгээ ерөөхдөө нэг цаг ингээд нэг цаг 1 минутыг байнга тогтмол хараад байх нь өөрөө тийм далд давхцал гэдгийг илэрхийлдэг гэдээ ерөөхдөө зарим зүйл дээр ярьдаг. Гэхдээ энэ бол шинжлэх ухаанаар батлагдаагүй зүйл. Зүгээр хийсвэр ойлголт учраас энд бүр 100% итэг гэсэн ойлголт бол байхгүй. Jisoo-гийн одоо энэ дууны тайлбар бол тэр чигтээ тийм далд ертөнц далд төрөл рүүгээ орчиж байна гэсэн үг. Дууны клип гэдэг чинь заавалжгүй бүр үнэн бодит байх ёсгүй. Тэр чинь төсөөллийн бүх зүйлүүдийг оруулна. Өөрийнхөө уран сэтгэмжийг шингээн бас дээрэс нь нөгөө нэг авч байгаа найруулагчийн зааврын дагуу хийх учраас энэ 100% амьдрал дээр хэрэгжих үнэн бодит зүйл гэсэн үг бол биш. За ингээд дууны бас орчуулга руу явцгаая. Дууны эхний бадгаас нь эхлээд орчуулах юм бол энэ надад яг газар хөдлөлт шиг нөлөөлж байна. Миний зүрх улам хурдан зохилно. Бүх бие минь чичирч тогтож чадахгүй байна. Чамайг үгүйсгэх арга үнэхээр алга гэж байгаа. Jisoo ерөөдөө дууныхаа тахилтаа шууд эхэлждэг байгаа. Тэг нэгдүгээр бадаг дээр болохоор зүрх минь хяналтаас гарлаа. Яг л уралдааны машин шиг рүм рүм. Цаг хугацаа хүртэл хурдан амьсгал тавьчдуулна. Рүм рүм.
дараа чамаадах нь чамаас зугтах тусам чи улам тодорно мэдсээр байж сэрч чадахгүй зүйл чиг одоо нэгэн томоохон зочрол ирэх гэж байна. Яг тесрэх гэж байна гэдгийг ерөөхдөө 4 удаа давтарч хэлдэг байгаа. I'm think I'm gonna гэдэг энэ нь ерөөхдөө бол монгол хэл рүү орчуулах юм бол яг одоо би ямар нэгэн зүйлийг хийх гэж байна. Би яг одоо ингэж тесэрчиж магадгүй шүү. Би өөрийгөө барьж дийлэхгүй нэ гэд бүр үнэхээр дурлсан эмэгтэй хүний дуу байх нэ. За дууны 2 дугаар бадаг дээр яг ингээд цахилгаан мэт хүрэлцэх мэдрэмж намайг сэрэн. Миний сэтгэл ингээд үнэхээр бүжгэлж байгаа юм шиг байна. Чи надад гайхалтай мэдрэмж өгч байна. Бүх өнцгөөсөө, бүх талаасаа миний ертөнцийг бүрхсэн чамайг би өөрийн болгоно. За ингээд ерөөхдөө бас дахилт ингээд явдаг байгаа. Тэг хамгийн bridge буюу хамгийн гол хэсэг буюу би энэ дурлалд гүн унсан ч гэсэн хайртай хിവэрэ үгээр хэлэх шаардлагагүй би чамайг мэдэрч байна. Би доошо унаж байна. Гэтэ би чамайг хүсэж байна. Чи нүднийхээ гүнд буюу бүх цаг хугацаанд намайг дотроо хорьсон ч болно гэд. Яг энэ хэсэг болохоор хайртай хүнийхээ нөлөөнд бүрэн автсан мэдрэмжийг илэрхийлж байгаа бөгөөд буюу Жисү өөрийнхөө мэдрэмжинд бүрэн даатгаж итгэж байтугай тэндээс гарахыг үнэхээр их тэр хайраас гарахыг үнэхээр хүсэхгүй байгаагаа ингээд илэрхийлсэн гайхалтай хайрын дуу байх нэ. За машина бараа явж байхад бол Жисүдээ бүр 3 тэм том асуулт гарч ирдэг. За тэрэн дээр болохоор чи тэр хүндээ итгэдэггүй. Тэр чамд буруу зүйл хийчихвэл яах вэ? Тэр чамайг бас өвдөвчүүл яах вэ гэсэн тэм асуултууд байдаг. За энэ асуултуудыг харахад бол ер нь бол ойлгомжтой. Үерхэлт ерөөхдөө 3 дахь читгээд гэж нэг юм орж ирдэг юм аа. Олонний танилын хувьд бол папарацчид орж ирнэ гэсэн үг. Тэгээл чи ингээд үнэхээр итгэлтэй байна уу? Та хоёр өөртөө одоо итгэлтэй байна уу? Би лав та хоёрыг цааш нь хол явна гэж мэдхгүй зэтгэхгүй гэл элдв болоо юм дундуур орж ирж яриад идэг хүмүүсийг энүүгээр маш сайн илэрхийлсэн би бол амар ойлгож байна. Жисүгийн царайны хувирлыг харахад миний хосын харилцаанд битгий ороод бай гэдгийг бол маш хүчтэй илэрхийлж байна. Инээж дончтой байгаа байдал нь надад бас амар таалагдсан. За ингээ 2 дугаар бад өрөө орох юм бол нөгөө нэг хамгийн ихэнд яриадсан нүдний сан амар хിവэрэ байдаг. За тэгэхээр энэ бас яг юу болоод байна? Будалт нь ер нь хിവэрэ. Гэхдээ хацар өнгөлөгч нь нэг талдаа бас бүдэг, нэг талдаа тодно хിവэрэ үлдсэн байсан. Энэ дээр бас би бас таамаг гаргаасаа гэж бас бодож байна. Тэгээд ерөнхийдөө энэ Жисүгийн газар хөдлөлт гэдэг дууны дууг ерөөхдөө хамгийн хүчтэй газар хөдлөлт буюу 10 магнитын газар хөдлөлттэй зүйрлэж байлээ. За хамгийн evidence буюу нотлох байранд буюу бүр бэлгийн хайрцагын дотор тийм зүрхтэй цаг хийцэн байсан. Яг л намайг нөгөө өөрийнхөө нүднийхээ буюу сэтгэлийнхээ гүнд чойрлоод үлдээгээч гэдэг гол хэсэг буюу энэ дууны хамгийн оргил хэсэг энд явж байсан юм байна. Тэгээ хамгийн сүүлийн хэсэг дээр утасны мессенжер дээр ерөөхдөө бүжиглсэн байж идэг. За тэрэн дээр бол нөгөө нэг мессежээр харилцаж ирсэн шүү дээ. Мессежээр харилцаж хаад сайхан амраараа юу хийж ин хонгормын гэж бичсэн мессенжер Жисү ерөөсөө хариуг нь хэлүүлэхгүй ингээл тэндээс татаж чаргаагаал тэгээд хамгийн сүүлд тэр хүн руугаа хариугаа явуулдаг. Тэр хариу нь болохоор чамайг хаан байсныг гайхаж байна гэдэг үгээр ерөөхдөө энэ дууг дуусгадаг. Тэгэхээр ер нь бол би Жисү өөрийнхөө дотоод бүх хүчийг ингээд олцсон. Тэгээд чи нэр үнэхээр хаа нээсэн бэ? Би бараг чамайг саяхан л оллоо штэ гэж байгаа болов уу гэсэн тийм мэдрэмжийг надад өгсөн. Тэгээ ерөөхдөө энэ дууны хамгийн гол утга нь болохоор хин нэгэнд гүн татагдах үед хүний бие сэтгэл зүрхэнд хэрхэн хүчтэй нөлөөлж байгааг маш ич хүчтэй, хурдтай зүйлстэй зүйрлсэн бөгөөд үнийг газар хөдлөлт дуралдааны машинтай зөвлөн илэрхийлсэн хайрын дуу байх нэ. Blackpink ингээд ерөөхдөө үйл ажиллагаа явуулаад 8 дахь жил одоо энэ жил 9 дахь жилээ авахтай шүү дээ. Тэгж яхад ер нь 8 жилийн хугацаанд бидэнд бол уучлаарай нэг 50 гаруй дуу 8 жилийн хугацаанд өгсөн. Гэтэ одоо манай хэд маань ингээд соло үзүүлбэрүүдээ ингээд тусдаа гаргаад бүгд ингээд альбом гаргана гэдэг мэдээллүүд цацагдсны дараа одоо нийт Blackpink-ийн тусдаа соло үзүүлбэрүүдийн нийт дуу хит болсон гэж бодож байна. 43 дуу бол Rose-ийн бүхэл бүтэн Rose гэдэг альбомны 12 дуу аль хэдийн цацагдсан. Дараа нь Lisa болохоор бас 12 дуу цацсан. За түүнийх нь 4 нь ингээд цацагдсан. Одоо 8 дуу. За Jennie бас 15 дуу цацсан гэсэн. Тэр 15 дууных нь 3 аль хэдийн цацагдсан. Jisoo-гийн ингээд 4 дуутай альбом ингээд бас гарч байгаа. Ингээд нийт 43 дуу буюу одоогоор бид дахиад 21 дуу авах дутуу байна. 1 сарын дотор шууд биелэгч чинь ингээд боддоо 21 дуу. Тэгээд удахгүй Blackpink том эргэн ирэлтээ хийн. Тэгээд тэр том эргэн ирэлтээ альбом мэдээж 5-аас
7 дуу байх магадaltaй гэж би бодож байна. Тэгэхээр ингээд яг нийтдээ 2 жилийн дотор бид 50 дуу авч байна. Гайхалтай биш гэж юу? Би яг өмнө бас өөр бичлэг дээрээ хэлжсэн Blackpink соло үзүүлбэрээр тусдаад явах нь ерөөхдөө хин хиндэн ашигтай. Бидний хувьд ч гэсэн маш олон дуу аавна. Тэдний хувьд ч гэсэн бүгд өөр өөр өнцгүүдийг гаргана гэдэг үг одоо бүр маш хүчтэй болж байна. Бүр гайхалтай 50 дуу гаргаж байна. За эсвэргээрээ бас өөр ярих зүйл маань юу вэ гэхээр 2023 онд гэдэг ямар өрөвдөлттэй юм бэ? Би баг бодох нь You and Me гэдэг дуугаас өөр дуу ерөөсөө аваагүй штэ. Ойрд баг 7 хоног тутамд өмнө шинэ дуу, шинэ кино ингээд Blackpink-ээс аваад байгаа мөртлөө 23 оноо бүр амар өрөвччлөө. Тэр үед ингээд ядаж сард нэг дуу цацаад исэн бол бүр үнэхээр гайхалтай байхгүй юу? Одоо ингээд хит ингээд бид дуунд нэлээд их пологдож байгаа шүү дээ. За хин зөвхөн миний л бодол. За ингээд Jisoo маань 4 дуугаа гаргалаа. Хамгийн таалагдсан дуугаа доор комент хэсэгт үлдээгээрэй. Тэгээд бичлэг маань хүрээд дуусч байна. Таалагдсан бол найзуудтай үзүүлээрэй. Таалагдсан бол лайк, subscribe дараарай. Ингээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.